Өнөөдрийн миний уншсан ном Болгонгийн зочноор соёлын гавь зүтгэлтэн, зураач, зохиолч, түүхч Мандир руу оролцож байна. Ингээд Мандир руу гуайн унших дуртай ширээний ном болсон нэг номын талаар ярилцахад бэлэн болсон байна. За энэ ном болохоор 3 улсын үлгэр, тийм ээ. За энэ номынхаа талаар та тодорхойлж яриач гэж хэлээ байлаа. За энэ ном бол үндсэндээ дэлхийд дахинд алдарсан ном. Түүхэн орман гэж явдаг. Одоо дэлхийн уран зохиолын түүхэнд дундад улс уу Хятад улсыг төлөөлж орсон том зохиолтой. Зохиолч нь бол гуайн гэд Монголын их он улсын үед амьдарчсэн юм билээ. Энэ үнийг бичсэн. Энэ үнээс өмнө бол 300 үлгэр маш олон хэлбэрээр дамжиж байсан юм л ард түмэнд. Аман хэлбэрээр бичмэлж бас байсан юм байлээ. Тэгээ тэр бүгдийг нэгтгэж нийлүүлээд логон гэдэг нь одоо Монголын хуучин хэлээр цөлбөх гэдэг байхгүй. Залган цөлбсөн. Одоо найруулан тойрбсон юм. Энэ 300 үлгэр гэдэг номыг би анх 1966 оны намар анх олж үзсэн. Тэгэхэд би 15 настай байлаа. Тэгээд анх эхэлж уншихдаа яхан дургуухан эхэлсэн. Тэгэл амтанд дурангуут өстө шударч өгсөн. Мэдхгүй их олон таарсан. Энэ ном бол үндсэндээ миний ширээний ном болсон. Би чинь анх уншсанаа дараа жилийн дахиж уншсан. Тэрнээс хойш нэг цэрэгт явтлаа би чинь нэг жил болгон дахиад уншдаг. Уг нь 4 дэвтэр роман шүү дээ. Тэгсэн мөртөө уншихад бол ер нь амт их сайтай. Нэ ардын үг хэллэг гэж байдаг. Чухам тэр нангад хоосын хэлэндээ ямар байсан мэдэхгүй. Энийг орчуулсан өмөр 1930 хэдэн онд өвөр Монголын соён гэрүүлэгч Монголын анхны хорголжин барын одоо Монгол өчгийн машин зохиосон тэр Тэмэт гэдэг хүн. Тэмэт. Бидвэл Тэмэт гэж дуудаад байгаа зарим нэгэн Тэмгэтүү гэнтэргээд одоо үсгчил аваачиж болгосон гэдэг нь Тэмэт нэртэй хүн байна лээ. Энэ үнний орчуулснаар ер нь бүгд дамжсан байдаг. Анхны 1936 оны үед өвөр монголчууд Японы иршил байх үед анх хэвлэгдсэн байдаг. Тэгээ энэ хэвлэлийг дараа нь 1959 онд одоо коммунист Хятад улсад хэвлэлсэн. Тэр анхны хэвлэл нь л дээ энэ миний энэ. Энэ номын одоо зохиолч байгаа тийм үү? Одоо ёон улсын үед амьдарч байсан хүн гэж байна шүү дээ. Энэ хүн одоо үүнээс гадна ямар зохиол бүтээл төрөвжөө? Хэр одоо тухайн үедээ их алдарсан хүн бэ? Энэ логон гэдэг үний түүх намтар их нарийн судлагдсан юм байдгүй мэн лээ. Гэхдээ энэ ганц юугаараа алдаршаагүй. Энэ 300 үлгэрийг бичгээс өмнө өөрөө одоо бид ярьдаг бенсний үлгэр гэж ярьдаг. Хятадын ардын уран зохиолыг ер нь ардын аман зохиолыг уран зохиол бичгийн хэлбэрт оруулахад их зүтгэл гаргасан хүн гэж явдаг юм байна лээ. Хятадын уран зохиолын түүхэнд. Тэгэж тэр дурсчал дээр тулгуурлаад энэ 300 үлгэрийг өөрийнхөө амьдралын сүүлийн нэг 15 жил бүтээсэн гэдэг. 15 жилийн турш хийж ийм авраг том ном хийсэн. Энэ бол логонжин уран бүтээлийн оргил өгөөд Хятадын уран зохиолд оргил гэж Хятадын их агуу их реалист зохиол лөөсийг үнэлсэн байдаг юм байна. Энэ зохиолыг зохиолчийг тийм ээ. Зохиолчийг. За номын агуулгын талаар 3 бот номын агуулгын талаар ерөнхийдөө юуны тухай гаргадаг. Энэ бол үндсэндээ түүхэн уран зохиол юм да. Хятадын хожуухан улс гэж байсан. Тэр манай эртний өмнөх 180-аас 220 он үед оршин тогтнож байгаа тэгээд задарч унсан. Тэр задрал үеийг дараагийн Хятадын зэн улс гэж байгуулах төвөрт 80 орчим жилийн үйл явдаг орангуулсан. Ийм зохиол. Гол агуулга. За энийг орангуулж үжихдээ тухайд энэ 300 түүх гэж ном байсан юм лээ. Одоо аль биесны түүхчлэг юм да. Энэс тэс өөрөөр ард түмэнд дамжсан тэр домогт баатаруудын үйл явдлаар. Тэгээд дээр нь Төрийн одоо Хятад дунд байсан олон яруу найрагчдын бүтээлийг оруулад маш өвөрмөц
ерөн зөвлүүд манай Монголын нуус тавч орох ийм сонин бүтээл байдаг. Монголын нуус тавчаа бол 3 үлгэрээс хамаагүй өмнө зохиогдсон мөртөө. Одоо баг дараа үеийн одоо лого онжинд үлгэр дуурайл болсон юм шиг ийм сонирхолтой холбоо байдгийг. Тэгэхдээ энэ тухайд аль биес баталгаа байхгүй л дээ. Гэхдээ нуус тавчааг уншсан хүмүүс бол дараа 3 сүүл уншихад хялбарх. 3 сүүлгэр бол одоо харахад бид яг Монгол бичгээс төсөөрсөндөө ингээд болохоос нэг уншаад ихэлүүд энэ ам шимт бол үнэхээр барагдчихгүй. Яг л нэг сайхан ингэний ар бол хүрхэж байгаа юм шиг байна шүү дээ. Тэгээ таны одоо битгэрийн өмнө болохоор энэ анхны бөгөөд монгол бичгтэй холбоор нь байгаа даа тийм ээ. Та болохоор монгол бичгээр нь уншсан. Одоо болохоор энэ зохиол маань орчуулагдаад кирилл хэлэнд буугдаад зарагдаж байгаа. Хамгийн сүүлд тэр хиний зохиолыг тийм зохиол байна гэж харав. Тэр зохиолоос нь уншиж үзвөө харсан уу? Хараагүй. Тэгвэл номын дэлгүүрт нэг удаа барааг нь харсан. Хэвлэгдсэн байсан. Хэвлэгдсэн. Тэгээ энэ дээр нэг сони юм бил дээ. Би нэг уншаад амтнаар ч техник он байх үе дээр. Тэгээ би энэ кириллээр буулгасан. Одоо ч над нэг бор дэвтэр 5 4 дэвтэр гэдэг дүүрт нуулаад. Тэгээ биччихэл нэг л юм их надад их толмиг санагдсан. Юухэр Монгол бичгээр байхад уншаад байгаа юм кирилл дээр буухаар шал өөр харагддаг. Энэ үсгийн хэлбэрт байна уу? Бид нар сэтгэлгээний хэлбэрт байна уу гайхаад. Монгол бичгээр уншсан намайг кириллээр уншихаар ерөөсөө огт амтгүй бол санагддаг байхгүй. Энэ их сонин. Энэ бол би зарим нэг хүмүүсээс асууж яслаа жишээ нь би даштооргойтой нэг удаа ярьж суугаад тий Гүтээр нь монголоор бичдэг ус би монголоор бичдэг ус монгол бичгээр. Гүтээр нь үдснүүгээр би монгол бичгээр бичгээр миний шүлгүүд өөр шал өөр юм болчтой гэдэг байхгүй. Гэтэл нацаг дорзон шүлгүүд чинь монголоор кириллээс болоод байдаг штэ. Нацаг доржтой би зүүрлэх юм өдөр чинь сод юм байхгүй гэж миний амаг тагнажсэн. Аа. За тийм нэг сонир бэрхшээл байдгийг. Тийм учраас би кирилл дээр нь харах дурггүй. Одоо энэ цааш хөх сударч кирилл дээр гарсан шүү дээ. Кирилл дээр нуушгаар би өөр нэг ч ойлгохгүй шүү. Тэгээд тэнд бас нэг учир байгаа. Юу гэхээр манай монгол бичгийн хэлний үг гэдэг чинь өөр их нарийн. Үсгнүүдийн хоорондын зохиолдоо тэр уялга, аялгуу энэ төр бол яг монгол бичиг дээрээ бууж монгол бичгээр уншигднаас кирилл дээр буухаар тэр хамаг нарийн юунд алга болчихдог байхгүй. Хатуу болчтой. Өөр тэрийг бол өөр мэдэрсэн л дээ. Тэгээ хойлоо агуулгын талаар дахиад жоохон дэлгэрүүлж яриа л да. Энэ одоо зохиол маань түрүүн ярьсан тийм ээ хэдийн үед вэ? Цэн улсын үед юм байна тийм үү? Цэн улс үүсгэн хан улсын бутарлын үе л гэсэн үг дээ. Хан улсын бутарлын үе. Тэгээ 300 үе гэж түүхэнд байдаг. Тэгээд одоо энэ дээрээс юу гэж асуух гэдэг нь вэ? Ямар одоо энэ зохиол төр голлох дөрүүд байна вэ? Дөрүүдийн талаар та эхлээд яриач. Энэ одоо манай тал танай тал гэдэг шиг тийм тэр талаас нь хүмүүс ерөөсөө тэр энд бол нэг маш тодорхой шугам байдаг нь вөхөр нөгөө сайн муудал нь бол эрс ялгартай байдаг. Тэрийгээс үр яг жинхэнэ үр тодорлцсон. Сайн тал нэг бол одоо Любедэргүүтэй ах дүү Гурван Баатар тэрнийг дагсан олон жанжингууд баатрууд тий баатрууд. За тэгээд тэрний их бичгийн түшмэл жүгэ лям буюу Күмэн Жансан гэдэг сэншин гэдэг тэр хүн. Тэгээд тэрний дагсан олон хүн билдэ. Сөрөг тал нэг бол цаав дагсан цаавтай энэ тэнцүү бас олон төрийг самууруудагч нар байдаг. Төр хутгадаг хүмүүсийн туй. Тэднийг маш хатуу шүүмжилж маш хатуу дүрийг гаргасан. Тэгээ яг тэр үеийн тэр мэдээж том улс бутарч байгаа үе гэдэг чинь бол ард түмэнд бол маш хүнд үе. Тэгээд ядуур үгүүрэл тэр үлсүүлэн гачаалын тухай маш дэлгэрэнгүй үлдсэн. Тэгээ байнга дайм байлдан цэргүүд зөвхөн үргэдэхгүй жилийн ардууд дандаа үргэдэг тэр бол нийгмийн хууль. Тэгээ тэр бүхнийг ингэж нэг энэ гурван улсын үлгэрийн бичлэг бол үнэн хөө сонин. Яг л зүгээр манай хөдөөний нэг одоо нэг өвгөн өвлийн ороо малаа отлуулчаад үлгэр яриа сууж байгаа юм шиг тийм их ингийн хууч ярьж байгаа юм шиг. Тэгээ дөрүүд нь их тод өгөөд хурц. Одоо ухаанда би Лев Толстой одоо юуг мэдэн шүү дээ тав дайм банкийг уншихад бол ерөөсө
Драматалтай зүгээр агуу их дэлхийн суутыг юу гэж өөлөх бурхан. Тэрийг би уншаад байгаа дайм баян ихийг хязгаарч гүйцэж уншиж чаддаг. Гурван сүлгэргэл ерөөсө шудраад өнгөрнө. Тэгээд дөрүүд маш тодорхой бод. Би ганцхан бидэгдэм гэсэн ч үгүй юм байна. Гурван сүлгэрг уншсан хүмүүс үл ер нь магтахаас өөр арга байдгүй юм байна. Уншааг хүмүүс бол одоо яаж мэдв? Тэр чинь бид нар мэдэхгүй юм бол мэдэхгүй л гэж хэлэхээс аргагүй шүү дээ. Тэгээ би үндсэндээ энэ гурван сүлгэрг уншсан дараа бол ер нь дахин төрсөндөө бараг. За ер нь тэгээд гурван сүлгэрг уншсан дараа би чинь хөгс удраа уншиж байгаа шүү дээ. Энэ цааш хөгс удрагч их сонь шүү дээ. Дандаа гурван сүлгэртэй тэрсэлддэг. Гурван сүлгэрийн зарчмаар бичсэн юм баггүй юу? Хөгс удар бол. Тэгээ ухаандаа жүгэлиан гэдэг зэргийн бодлоготон хүнийг Монголын жанчнаар төлөөлүүлж байгаа. Монголын жанчныг жүгэлианаас илүү болгож ингэ дүрсэлсэн байд. Энэ санааг анх бичсэн манчин малгайс гаргасан нь эсвэл дараа нь залгасан инженерш нь гаргасан гэдгийг би мэдэхгүй. Тэгэхдээ хөгс удар бол арга байхгүй гурван зүйлийг дагаж бичээд бид нар мэдэн шүү дээ. Одоо дэмгой ухаанд шоолгын дүлгөөнд оног дуурайгаад донгон тавь бичсэн шиг энэ их зохиолууд тийм байдаг юм л дээ. Уламжлал францч байдаг юм л. Англич байдаг, англи улсаар бас байдаг юм л. Ингэж үтсэн байд. Тэгээд хөгс удрыг уншихад бол Монгол амьсгалтай. Монгол одоо ах уу соёл яг харагддаг. Тэгсэн мөртөө зан гурван сүлгэрийн зохиомж. Гурван сүлгэр театруудыг ухаанда гурван сүлгэр дээр 5 барсан жанжин гэж гардаг байхгүй. Манай инженерч бас тэрийг оруулсан байд. Хөгс удартай 5 барсан жанжин гаргадаг байхгүй. Уг нь Монголын түүхэн тийм байхгүй. Албаасан түүх за судалгаар тийм ойлголт байхгүй. 9 өрлөг 4 нохой энтер гэж байдаг болохоос 5 барсан жанжин. Тэгвэл яаж игээл энэ 5 барсан жанжиг оруулсан байдаг. Энэ бас Монголын утга зохиолын зүтгэлтнүүдэд энэ гурван сүлгэр хэр зэрэг нөлөөтэй байсныг харуулж байгаа байхгүй. Тэгээд ард түмний доторч манай үг байд юм л шүү дээ. Санаа муутай бол сангаг унш, ойлыг бол ушаан дарыг унш гэдэг. Тэгээ энийг бол одоо хэм бэлээ. Элдэндийг унш энэ гэдэг. Тэр элдэнд гэдэг ч бас нэг хошин шог зохиолд төвд гаралтай зохиол. Их мэтэр гурван сүлгэр бол манай Монголын 17, 8, 9-р зууны соёлд бол маш хүнзгий нөлөө үзүүлсэн зохиол байт юм байна лээ. Энийг бол бид ухаандаа тэр ахмад зохиолчдын намтараас харж явахад л тиймэрхүү байт юм лээ. Энэ ганц Т.Мандир ч хүмүүжүүлсэн юм биш байна лээ. Энэ бол маш олон монголчуудад нөлөөлсөн зохиол байт юм лээ. Тэгээд таныг ингээд уншиж хахад энэ номыг ингээд уншиж хахад юу одоо ямар тийм гол санаа одоо сэтэл ялангуяа энэ зохиолоороо дамжуулаад хүмүүст юу хэлэх гээд байгаа тийм үү гэж та ерөөдөө ойлгосон бэ уншиж хахад энэ дотор хамгийн түрүүн сэтгэл бодол хүний одоо сайн сайхан сайн чанар ухаандаа хүнийг энэрэг нэгүүлсэх хүнийг хайрлах хүнийг хүмүүжүүлэх улс орныг өөдөн татах гэсэн альва ард түмэнд байдаг түгээмэл санааг л энэ зохиол маш сайхан гаргаж өгсөн. Тэр үл санаа бол оросч бай, хятадч бай, одоо Африкийн ард түмэнч бай, бүгдэд нь байдаг, ард түмэнд байдаг санаа шүү дээ. Сайхан амьдрах юмсан, баян чинэлэг байх юмсан, дайн дажингүй байх юмсан гэсэн санааг нэгт гаргасан. Тэгсэн мөртөө түүхэн уран зохиол, яг бодит түүх, гарч байгаа бүхэн түүхэн хүмүүс байдаг. Зохиомл дүрнэгч байхгүй энэ дотор. Сонирхолтой тэр. Тэгсэн мөртөө тэрийг яг уран зохиолын дүр шиг амжилуулсан. Энэ бол үнэхээр хосог үл дээ. Одоо номыг уншиж хаад нэг хүмүүс тэр номоос суралцдаг штэ. Ямар ч номыг уншиж хаад суралцдаг. Сургамжтай юм мэдэж авдаг. Энэ номыг уншиж хаад танд ямар тийм сургамжтай юу сурч авав энэ номоос? Энэ номоос юу нэм улс төр гэдэг ямар ороо усгаа байдаг вэ гэдэг баг наснаас ойлгосон. Улс төрийн амьдрал. Ялангуяа улс төрийг бужигнуулж болдог. Номхотгож болдог. Энэ чинь хүмүүсийн гарт тархинд байдаг юм байна гэдгийг л энэ уран зохиол харуулсан. Өрдний чинь зөвхөн зэдэн бол дараадаг тусгай юм байж айл гэж боддог байсан. Зэдэн бол дараадаг түүхээсээ төрдөг юм байна. Тэр хүн алдаж болдог юм байна, онж болдог юм байна гэдэг чинь энэ уран зохиол санга уншсан бол тэгээ санга уншвал санаа муутай болно гэдэг нь юу гэхээр ер нь улс төрд орно.
ер нь төвшин аливаа юмны сайн муу хойд уртыг мэддэг болно гэсэн санаа юм байлаа л. Юмд бол бидний нэг хэцүү тал байдаг л юм сайн гэвэл сайнаар нь ойлгочих гэж байдаг. Сайн юм хувирдаг. Муу юм хувирдаг. Муу юм сайн болдог, сайн муу болдог. Энэ орчлонгийн одоо нийгмийн диалект гэдэг юм энэ зарчмыг л маш тодорхой харуулсан ардын үлгэр маягаар. Тэгсэн мөртөө үлгэр шиг байдаг. Ижид зөндөө гарна энэ ном дотор. Тэгсэн мөртөө тэр хүмүүс нь ингийн яг л өгөхгүй үлдээ жирийн хүмүүс л байдаг. Дахиж амилдаг хүн байхгүй байна. Одоо цаав гэж одоо бүр эсрэг талын том төлөвлөгч байгаа шүү дээ. Тэр хүнд ч гэсэндээ одоо сайн юм байгаа гэдгийг бас харж болох юм шүү дээ. Харна. Энэ дотор цаав сайн талыг олж ирнэ, муу талыг олж ирнэ. Муу тал нь дүү. Алдарт сайн талын баатар Любегийн муу талнаас харагддаг л байхгүй юм дотор. Яг хүн гэдэг талаас. Жишээ нь нуус тавчнаас Чингис хааны сайн мууг хардаг шүү дээ. Чингис хаан бол агуу их жаншныг дагуулan татах мөртөө эхнэрүүдийн ховж юунд ордог гэж энэ юун дээр бичсэн 21 зул дээр бичсэн л дээ. Тим Чингис хааныг бид олж харна гэдэг шиг. Тийм л сонин гаргасан зохиол. Номонд одоо ингэ уншиж хагаад гайхалтай хэсэг байдаг шүү дээ, тийм ээ. Энэ ном дээр одоо ингэ уншиж хагаад ямар гайхалтай хэсэг байв. Тэрийг одоо санаж байна. Зарим нэг хэсгээс одоо нэг яриач танд одоо хамгийн гоё сэтгэл үлдсэн. Баян уншихаар нэрэл тийм шиг байдаг. Гайхалтай хэсэг байдаг. Энэ номонд эхнээсээ дуустал тийм байдаг болохоор тодорхой жишээ хэцүү байна л хэцүү байна. За. Ихтэй нэг гоё хэсэг байдаг. Тэр юу гэхээр ах トゥ цав нас урахад ах トゥ хаан ширээний төлөө бас өрсөлдөг байхгүй. Хаан ширээг бол цав бэ гэж том ах нь авч байгаа. Тэгэхээр цав жи гэж одоо Хятадын дүүгэнд яруу найргаа алдарсан дүүн байдаг. Гэтэл тэр нь бас хаан ширээ санаатай. Тэгээд цав бэ болохоор нэг төшмөдүүд нь хэлэхгүй. Цав жи чиний ширээг булаан шүү. Надад хаалаа гэдэг байхгүй. Тэгээд шууд алчих гэр хэцүү. Дүүгээ. Тэгэхээр дууд завчраад хэлж байгаа. За чи чамайг амцэр махтай ухаандаа сэргэлэн цэцэн гэдэг байсан. Чи тийм сөрхөн юм шүлэг зохио. Намайг миний тогтоосон дүрмээр шүлэг зохио чадахгүй бол чамайг хороно гэсэн. Тэг гэсэн гэж. За яаж бичих гэсэн. За чи 7 алхамтар шүлэг бичих. Тэг сэдвээ өг гэсэн. Ханд нэг тэр монголчууд байж гэсэн 2 ямаа мөргөлдөд нэг нь гүрлээс ундаг. Дорнох дэлгэрсэн тий. Ямааны үлгэрч билүү тий. 2. Тэгээ тэнд бол 2 бухан мөргөлдөд нэг нь унж байгаа зураг ханддаг шүү дээ. За энийг шүлгэлж 4 мөрлөвч шүү. Тэгтээ дотор нь эвэр үхүр гэсэн үг орж болохгүй гэсэн гэж. За. Тэгсэн цаавж 7 алхаад хэлсэн гэж байгаа. Их хавслын захад 2 мах уулзав. 2 мах уулзаа зайлах газаргүй нэг мах нь усан газар унуу уур нь бас дуусаагүй болоо гэсэн утгатай шүлгэсэн. Уур нь бас дуусаагүй гэдэг нь унсан ч гэсэн өөрийнхөө санааг илэрхийлэх яг би яаштай унган тэгтээ би яах. Тэгтээ зөвөр 2 мах тулуу гэдэг бух гэдэг мах. Тэгсэн чинь хан их бишрээд тэгсэн нэг хажуур байсан төсвөл нь бас л яах дахиад бичнэ надад 7 алхамч урт байна гэсэн чинь. За тэгвэл чи намайг дуу гарангуйч үлэх хэл. Гэсэн тгий за сэдвээ өгсөн чи өтер ах トゥ 2 тэргээр сэдв болгоё гэсэн. Тэгээ маань нөхөр заа гингүүт зааж хэлсэн байна. Буурцэг нэшэр услахад буурцэг тогоорны дотор уйлна. Угтаа нэг үндэсээс ургасаад л буслах нь юунд юм төргөн бай гэсэн чи ах нь уйлээ. За уйлээ чамайг хэллээ. Буурцэг нэшэр услахад буурцэг тогоорны дотор уйлна. Ханд буурцэг нэшэр сүрлэр чанахаар буурцэг тогоон дотор уйлээ. Угтаа нэг үндэсээс ургасан атал буслах чинь юунд юм төргөн бай гэж. Энэ бол алдартай шүү. Энийг бол би байнга давтах дуртай. Бүр сүржүүлгийн жийжилсэн. Дүүнэр агуу үст тий. Дүүн тэр бол бас Хятадын түүхэнд бас маш алдартай яруу найрагч болсон байна тий сүүлд нь тэр чинь тэгээд цаавжиг намтрыг би сүүлд нь үзсэн ч ихсэн Монгол найзуудтай байсан юм лээ. Монгол бүжгэлдэг. Цаавж. Одоо тэргүүрс кино үзсэн байсан тий. Тэр киног нь үзээгүй. Кино гараад байдаг шүү дээ. Яг байлдаантай. Тэр киног үзээ улаан хавцал гэдэг. Улаан хавцал. Тэр чинь бол ерөөс энэ номон дотор гардаг ганцхан үйл явдал байхгүй. Тийм юм билээ тий. Тэгээ уулс руу дайрсан ОБ-г нь дулдаан гэж гардаг. Хятад нэр нь ОБ гэдэг. Хөхмөрөн дэр болсон байл дээ.
Тэр байлдаа бол нэг бүхэл 6 бүлэг үргэлжилдэг дотор. Энэ 120 бүлэгтэй шүү дээ. Тэр 6хан бүлэг нь. 6хан бүлэг нь кино. Тэргээр кино. Тэр кино бол бас киног нь бүтээсэн шүү дээ бас. Тэгтээ бол үйл явдаг маш гоё болсон. Бас уу? Ерөөсөө тэр номноос авах юм байхгүй. Номон дээр бол тэр тулдаа ямар гайхамшигтай. Тэр одоо тулдаа нөгөө дээр жоо юу тэр күмэн хоёр ч хамтарч байгаа мөртөө дайс тэр жоо юу күмэнгээ алах гэдэг байхгүй. Тэгээд тэр хэрхэн яаж аргалж байгаа номон дотор маш гайхамшигтай. Шүлэг олон байдаг. Тэр кинонд бол шүлэгч байхгүй, уянгач байхгүй. Тэр кино бол үнэхээр муу. Та бол уншсан үнийхээ номын уншсны хувьд бол би дээд болохоор уншааг болохоор зүгээр тэгэл киног нь үзэл тэнд бол маш их гоё болсон. Ерөөсөө гоё юм биш гэж хараад байгаа. Номтой бол нийлэх юм байхгүй. За тэр бол аюултай. Тэрийг бол дугуйл бай. За ингээд ном дотор бас гоё өгүүлбэр байдаг тийм ээ. Сайхан өгүүлбэр байдаг. Түрүүн баг та тэр гайхалтай хэсэг дотор нь тэр гайхамшигтай өгүүлбэрийг баг хэлчихлээ л дээ. Тэгтээ бас таны ингээд бодож явдаг сайхан тийм ямар гоё ишлэл үг байна энэ ном дээр. Та тэрийг уншиж энийг хэлэх гээд би гол нэг авчирсан. Та ном авчирсан тийм. Гол нөгөө ном дээр чинь нэг уншиж байхад их гоё үгнүүд байдаг шүү дээ. Гоё үг чигтэй. Хүний нэг суралцах, мөрдөж явах тийм ээ. Зохиолчийн нэг санаа. Тийм зүйлээс. Энд нэг юм үг гэдэг. Энэ юуны ихний шүлгэлтэй. Энэ бол ерөөсөө бид уран зохиол бичиж байгаа ялангуяа түүх уран зохиол бичиж байгаа хүмүүс бол энэ өмдгөл шүлгийн санааг бол маш их санаж ах хэрэгтэй байна. Энийг бол өөр залуу зохиолч нартай зориулж нэг уншиж өгмөр санагдлаа. Энэ далиманд уншигч нарт бас тийм ээ. Уншигч нарт зориулаад тийм сайн уншигчтай. За гэрэл. За гэрэл. За. Энэ одоо танд бол одоо дөрүлээ байгаа юу? Дөрүлээ. Ер нь энэ номноос баг мөр хууц болгоны их сатмар сайхан ном л доо. За ингээд энэ нэг хэдэн мөр шүлгийг ишл болгож хэлээ. Мэлмэлзэн салгилах хөхмөрний уснаа мэрэгд баатаруудын сайн мог тунгааж дуусгав. Зөв буруу онож алдсан мөхөн тэргүй өрмөц хоосороод хөх уулс ороорон дон дүнтийж үчи наран хэвээр улайнам. Насчсан загасч буурал түлээчин мөрний хойгийн дээр амьдэрсаар намрын саран хаврын салхин руугаа ижилдэн таслаа. Нэгэн хүн амт дархиндаа баярлан зугаацаж эртэд үгээхэн төмөрийг энэхүү найрын зугаа болгож салхины уруу тонилгоно. Одоо энэ тухайн энэ одоо үгийг болохоор одоо хэн хэлж байгаа вэ? Зохиолын ямар баатар маань? Энийг гуайн өөрөө хэлж байгаа. Гуайн өөрөө. Тэгээ энэ дотор нэг ухаандаа нэг хүн төрөлсөн амьдралын хүн ухаан байгаа. Яг энэ зүйлэнд юу гэхээр түүхэл түүгээр яваад өнгөрнөө. Бид амьдарсаар байгаа. Насчин загасчин буурал түлээчин мөрний хойгон дээр ундарсаар гэж бичдэг байхгүй. За тэр ундрах гэдэг байхгүй. Энийг их олон уран зохиолоор өдөр одоо амьдрах гэдгийг чинь хуучны уран зохиол ундрах гэж хэлдэг байсан. Энэ бол одоо ерөөсөө хэрэглэхтэй байсан. Энийг их олон хуучны зохиолоор зүйлдэ ихлэ гайхаж зүйлдэ олсолд ундарсаар гэж. Амьдрсаар гэж ундарсаар гэж хэлнэ. Тэгээд тэр намрын саран хаврын салхин руугаа ижилдэн таслаа гэдэг бол гайхалтай мөр байхгүй. Тэгээд амгийн сүлтэн дээр энэхүү найрын зугаа болгоо салхины уруу тонилгоно гэж. Сүлдээ энэ зохиол зүгээр л зугаа болгоо хийчих байгаа байхгүй. Битээ авч хэлц. Дахиад чи өөрөө амьдрч байна. Чи өөрөө түүх зохиож өгнө гэсэн санаа гарч байгаа байхгүй. Энийг бол уншаал өнгөр. Чи өөрөө түүх гэсэн санаа байхгүй. Ингээд ухаад ивэл энэ их нарийн юм гарч байна. За ингээд таны одоо энэ уншиж байгаад одоо үзэл бодол гэдгийг хамгийн сүүлд ном уншсан хүмүүс маань өөрийн гэсэн хүмүүст хэлэх гэсэн үзэл бодол байдаг тийм үү? Тэгэхээр
түрүүн энэ зохиолыг дурж явахдаа та ерөөхдөө баг энэ шүлгийг хэлээд баг үзэл бодлыг хэлчихлээ. Тийм ээ. Тэгэхээр энийг дурдаад илүүц байх. Тэгээд танд залуучуудад энэ номыг одоо унших сайхан одоо тийм мэдрэмж өгсөн танд бас баярлалаа. Тэгээд залуучуудаа сүлд нь юу гэж хэлмээр байна? Ном уншиж байгаа залуучуудаа энэ номын талаар. Юуны өмнө нэг зүйл их сахимар санагдав. Монголчууд бол та бүхэн мэднэ. Маш олон бичиг зохиосон. Ер нь дэлхийд өөр тийм үндэстэн байхгүй юм шиг. Бид ч 200 жил бол нэг бичиг зохиосдог. Сүүлдээ 50 жилд нэг бичиг зохиогоод байгаа шүү. Тэгэхээр юуны өмнө бид Монголынхаа соёлын агуу талыг эзэмшээд Монгол бичгээ хүмүүрийг эзэмшиж уншиж сурмаар байна. Монгол бичгээр бичгэн бай гэхэд Монгол бичгээр бичигдсэн асар их уншиж сурмаар байна. Энийг л би хамгийн гол захимаар байна. Монгол бичгээр бичээд бид нэг их томоох юм хийх нь юу юм. Гэхдээ Монгол бичгээ уншиж сурахгүй бол бидэнд уншаагүй соёл үлдчих гээд. Түрүүн би энэ номын ярианд дундаа хэлсэн кириллээр буулгаад уншихад хэцүү гол юм алдаг. Тэрнтэй кирилл бичгээр гарсан том зохиолуудыг монгол бичгээр буулгасныг би бас харсан. Тэр өдгөө сувдан хэлэхээ үлүүдээ 90-ад оны ихэд нэг Монголын уран зохиолын тайм гарлаа. Тэрэн дотор одоо жишээ нь одоо дамжин сүрэн 96 зохиолуудыг Монгол дээр буулгасан. Чухам тэр буулгасан хүмүүсийн алдаа юу? Хиннийх нь алдаа. Тэр бол ерөөсө кирилл дээр байсан нөгөө гайхамшигтай нөгөө хугараагүй ноён нурууч бүр хугарсан. Тэр Монгол бичгээр бичсэн чи ерөөсө хэд хугарсан мэдэхгүй ер нь миний мэдгээр л 15 хугарсан баг. Бид Монгол бичгийг ингэж кириллтэй хольж болмооргүй. Монгол бичг нь монгол бичгээр кирилл бол соёл. Кириллийн соёл бол Монголд асар их юм өгсөн. Энэ кирилл соёлоо Монголтойгоо хольж монгол бичгийн соёлтой холимооргүй. Энэ дээр бас эрдэмтэд маань анхаарч, залуучууд маань анхаарч монгол бичгээ сурцгаагаарай. Монгол бичгээр ном уншъя л гэж хэлээ да. За баярлалаа. Бид бүхэн бас энийг санаж бодож сурахыг хичээнэ гэж танд бас хэлмээр байна. Баярлалаа. За баярлалаа.